Аа, дуурайд. За, юу байцгаана. За, Фүкүокт ажиллаар ирчээл явж байгаа штэ. Тэгээ өнөөдөр нэг жоохон хоол хийж идье. Гадуур хоол ёстой чанга байна, хоолш байна. Өнөөдөр хоол хийж идье гэж одоо зах руу нь орж ирсэн чинь далайтай байралтай байдаг хотуудын зах гэж яа янзын байт юм байна. Аймар. Эвгүй шүү, нүд алтар малтар юмнууд бас харагдаж байна. Тэгээд нэг хүнсээ базаагаад өнөөдөр нэг юм сайхан гэрээ хоол хийж идье гээд явж байна. За, хэдүүлээ далайн хотуудын зах ерөнхийдөө ямар байдгийг, хүнсний заханд ямар байдгийг далайн хотын захтайгаа танилцацгаая. Cái này bao tiền? Bao nhiêu? За, энэ 70 мянга мод гана. Энэ бас килограмм 70 мянга юм байна. За, Монгол мөнгөөр 9400 зах. За, жишээний. Килограмм нь 200 мянган донг нэ. Монгол мөнгөөр 23 4 мянга. Оо, энэ бүр ингээд том жижигээр байгаа юм. 140 мянга. 1 кг 8 1 кг. Энэ миний гараа. Килограмм 140 мянга гэж Монгол мөнгөөр 16 17 мянган төгрөг гэсэн. Йоо, энийг хараа. 8. Бид нар бүгд 8. Энэ одоо нэг аль нэг Вьетнамынх нь ходоод руу орох байх та. За, энэ нөгөө нэг далайгаас хамгийн их баригддаг загас гэдэг байгаа шүү дээ. Энэ юу вэ? Яадаг загас вэ? Манай энэ Вьетнамуудын ерөнхийдөө түгээмэл хоолнууд юм дахиад. Оо, энэ араа baby shark-нууд. За, энэ бол мэдээж хатаасан загаснууд. Тивний даруулга ерөнхийдөө их маш их хийж иддэг. Тивний хажуугаар. Хүүрээ энэ газар үтсэн биш чаавас. Йоо shit. Саяны хавчнаас ямар аймар цочвоо дурак. Ерөнхийдөө бол нөгөө Ханоийн захууд нэг иймэрхүү байдаг болохоор надад бүр аймар сонирхолтой санагдаад. Тэгээд ерөнхийдөө бол жуулчдын явж байгаа хэсэг дээр энэ далайн хоол ерөнхийдөө маш өндөр үнэтэй байдаг. Тэгээд энд бол ер нь тэгэхээр боломжийн ер нь хямдхан байт юм байна. Тэгээд за тэр үст дахиад үргэлжлүүлцгээе. Аа, дуурайд. Энэ хясааг нөгөө нэг чизтэй хольж идэх хэвээр ман аймар гоё амттай шүү. Амт мамт үнэн янз. Одоо энд ингээ хараа хатаасан 8 юу. За, энэ ингээ хатаасан сам хорхой хатаацсан. Сам хорхой. За, энэ ингээд хатаасан загас байж. Энэ бол маш гоё амттай байдаг. Энэ загас бол маш гоё амттай. Энэ бас байдаг нөгөө сонгодог хоолн дээр ирж идэг загас. Аймар гоё. Найм ажлнуудыг чинь ингээ хатаагаад бэлдсэн. Алдартай цагаан будааны гурилыг чинь зүгээр энд ингээд грамдаад грамдаа уурлачихсан. Гэнэ bao tiền rồi? Оо. А? Энэ 6000 дон гинэ, Монгол мөнгөөр 900 төгрөг юм байна. Ингээд нэг хоол 900 төгрөг. Энэ бас ямар аймар загас вэ? Далайн гүнд байдаг загас болтой. Хав хар юм шүү. Cái này bao tiền? 300 ngàn ký. Оо, килограмм 300 мянга гинэ. 40 хэдэн мянган төгрөг юм байна Монгол. Này nữa nè. Ngon. Ăn luôn hả? Ừ. Chiên lên giòn béo lắm, chiên lên mới ăn За, được. энийг идээд үз гинэ. Идээд амтлаад үзээд гинэ. Lên mới ăn được. Идэж үзээд. Ийм шууд загас юм шууд идчих гинэ. Мм. Муугүй юм байна. Тэр нэг арай өөр юм өснөө бас идээд үзэх гэдэг. Мм, Энэ нь илүү амталсан юм байна. Энэ батаасан загас. Я гоё юм байна. За окей, гамания. За ингээд өлсөөд байсан юм а за яг. Өлсөөд байсан юм а за яг. Өлсөөд байсан юм а за яг. Ганц загас идчихье. Монголчууд уу? Тийм байна. Ямар танд царай вэ? Тийм ээ. За цөөн гэсэн чи ямар бэрхшээл тулгараад байна? Элдвэр болдог. Яах одоо тэр ганц юм уу? Одоо ах нар л зохицуулдаг байхгүй тэр хэрэггүй тэгэл. За ямар ч юм цуглуулах гэж зах дээр орж ирсэн. Юмнуудаа ямар ч хангалттай цуглуулчлаа. Тэгээд одоо байр руугаа буцах гэж байна. За тэг ямар ч сан. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye. Yeah. За нэг өдөрж ингээд захаар явсны цөөн маань бэлэн болсон байна. Нүг нар гарсан байна. Наран болж нар гарсан байна.